танилцуулганд шүүхийн ерөнхийлөөс оруулж ирсэн мэдээлэлтэй холбоотой байна. Бусдаар хэрэгтэй холбоотой асуудал, хэрэгт оролцож байсан байдал, ямар нэгэн хэрэгтэй холбоотой асуудлыг бид нар ерөөсөн ярилцаагүй. За тодруулъя гэж давасрынш. Энэ нэг буруу ойлголт байгаад байгаа юм. Ерөөсөө ингэж гүйцэтгэхэд л шүүхийн хамгийн дээдлийн шат их хурл гэж бид ойлгох хэвээр. Тийм учраас энэ ер нь цаашдаа бид нар энэ мөрдөн шалгах үйл ажиллагаагаа энэ их хурлынхаа бүтцэд бий болгох хэвээр. Энэ шүүгч нартай, энэ прокуратурата, төрийн өндөр албан тушаалуудтай холбоотой болж байгаа зүйлүүд дээр бид нар ингэж чимээгүй хаядаж болохгүй. Ийм асуудлыг оруулж ирэхдээ нууцын журмаар тэр хүний хийж ирсэн ажил үйлстэй танилцж бай. Тэгвэл зөв болно. Гүйцэтгэх ажил руу орохгүй гэл ингээд буруу ойлголцоод бид нар шүүхийн бүх процессыг хянах хэрэг их хурд бий. Тэрийг бид нар хэрэгжүүлдэг бүтцээ бий болгох хэрэгтэй. А тэгэхгүй болвол ингээд зүгээр нэг хүний намтраар ингээд томилоод ах юм бол өнөөдөр үндсэн хуулийн цэц чинь ямар олчихсан байноу. А одоо энэ дээд шүүхэд бид нар бас цэвэр байлгахын төлөө явах хэвээр. Солонгосын прокуроруудыг харалт ийм л байх хэвээр шүү дээ бид нар. Yeah.